За Эрдэнэ улс гишүүний асуултанд хариулъя. За ер нь хамтарсан засгийн газар байгуулагдаад ажиллахад бол давуу олон сул талгаар тийм л. За үүнийг би бүлэг дээрээч за баг хурал дээр ч бас ярьсан. За давуу тал нь бол яг сая таны хэлдгээр үнэхээр одоо арчсан нам болон бусад намаас томилогдсон сайд нар бүгдээрээ л кабинетын зарчмаар нэг баг болж ажилласан. За ингээд том асуудлууд нь бол одоо явдгийн жишээвэл саяны дурдгдсан энэ том төслүүд 10 сарын дотор бид нэр 5-6 ийм гацчихсэн шийдлүүдийг хийж чадсан. Зарчмын, идеологийн, үзэл бодлын маш их тийм одоо ялгаатай олон шийдвэрийг хамтарсны үр дүнд гаргаж чаддаг. За сул тал байна. За сул тал юу вэ гэхээр айл ал нам дотор сайд болоогүй хэсэг дээрээ одоо асар их хэмжээний ийм одоо далд гомдол зангирдаг юм байна. За энэ нь өөрөө одоо улмаар том асуудлууд болж за одоо хяналт боллоо гэхэд орон нутагт ийм асуудлууд үүсэж байна. За томилгоон дээр тэрийг халтсан байна. За ийм агентлаг дээр байгаа хүн ийм мэдээллүүдийг аваад байна. Энэ өөрөө одоо дараа дараагийн асуудал дээр сөрөг янз бүрийн одоо ийм улс төрийн үр дагавар дагуулж болцсохгүй байна. Таны хувьд одоо арчсан намд арай илүү хөтлөгдөж байна. Зөвхөн л одоо 3 намын даргал шийдвэр гаргадаг болж байна. Зэрэг ийм одоо олон асуудлууд бол үүсдэг юм бэл. Энэ бол одоо суур одоо шалтгаануудын нэг. За олон асуудлууд бас одоо олон ч бас ийм одоо улс төрийн үйл явдлууд болж өнгөрсөн. За энэ бүх зүйл дээр л одоо бүлэг дээр байнга л би хамтарсан засгийн газрыг хамгаалахын төлөө одоо ажилласаар л байсан. Сүүл рүү яг үнэ хэлэх жоохон ганцаардаж гисэн. Бархаа болж гисэн. Тайлбарлаад нэмэргүй болж гисэн. Ийм зүйлүүд болдгийм байлээ. Тийм учраас би өнөөдөр бас итгэл хөдлөх хэсэг тухайн асуудлыг ярьж байгаа ч гэсэн би дараагийн одоо засгийн газар дараагийн одоо парламентын гишүүдэд бас сургамжилж үлдээсэй. Тийм учраас нуугадах зүйл байхгүй, илэн далангүй ярьчих нь өөрөө төрийн протоколд ингээ үлдхэн зүйтэй баха гэж батсан. За орлого нутагтай холбоотой асуудлыг би 5 сарын 23-нд авилгатай тэмцэх газар өгсөн. За энэ бүх асуудлуудыг өнөөдөр ч гэсэн би одоо нээлттэй тэрнгүү хариулахад бол бэлэн байгаа. Сая төрийн байгуулалтын байнгын орондоо ч асуусан. Нэмэлт. За нэмэлт 1 минут үгүй. Гэхдээ энэ асуудлыг яг аваад үзэхэд 23 настай тустай амьдарч байгаа хүн хин нэг хүнд хайр сэтгэлтэй болоод бүгж авч өгсөний төлөө засгийн газар хоцрол цаашдаа энэ их олон геополитикийн сорилт дундуур тогтворгүй байдал үүснэ. Тийм учраас би өргөдлөө өгөөгүй. Эний цаана суур өөр асуудлууд байсан. Өнөөдөр одоо энэ олон асуултын дунд биелэн далангуул бас асуудлуудыг ярина. Тэгээ бодиттой ийм дүгнэлт нийгэмдч бай, парламентч бай дотор үлдэх нь дараагийн зүйлд одоо чухал сургамж олно л гэж би бодож байгаа. Тийм учраас хариулахад ийм байна. Арчсан намын сая нэр дурдсан сайд нар би бүгдэнд нь талархаж байгаа шүү гэдгийг бас хэлье. За тагвамдын дор чанагч